За би Говьталтай аймгийн Баян уулсмын бөхөн хамгаалагч Ганбаатар байна. А бөхөн хамгаалах багт ажиллаад 2007 оноос хойш одоо 21 он хүртэл ажиллаж байна. Энэ хугацаанд одоо Монгол өхөнгийн толгоонтой 2-3 удаа дээш тош хэлбэлцлээ. Найдсан тус өвчнөр бөхөн маань маш ихээр хорогдож 14,000 хүрсэн байсан бөхөн маань 2017 оны сүүлчээр одоо 3,000 ортлоо буурсан. Өнгөрсөн жилийн тоолгоор 8,500 орчим Монгол бөхөн тоологдсон. А энэний тухайд бол яг бас өвөл хаврын байдал нэлээд хүндэрсэн. Хавар тишин цагаага нэлээд хүндэрсэн. А энэ хүндэрсний улмаас одоо бөхөн бол бас нэг хорогдох нь бага байсан. Энд тэнд ихтэй ганц нэг бөхөн хорогдсон. Тэгвэл ерөнхийдөө бөхөнгийн төлөлт бол энэ жил төл бол сайн орсон байна. Одоо бид нарын судалгаа хяналт судалгаа тавс хэдийн дагуу тоолдог хийж явах үед одоо бөхөн одоо 6 сарын 12-наас хойш төлөлдөг. Энэ хугацаанд бол бөхөн бас төлсөн ихэр төлтэй янз их байна. Одоо бөхөнгийн төл бол дааж. Ер нь тэгээд яг би олон жилийн энэ бас нэг бөхөн хамгаалах үйлсэд зүтгэж яваг үед одоо бас ер нь бөхөнг бол бас их цаг хүндэрсэн үед ч байсан ч ер нь хэл хайж одоо тэгдгүүл гэж энэ бодоод байгаа. Тэгэхээр бөх ямарч бөхөн бол ер нь ямарч одоо хатуу үйл болсон байсан заавал хавал төлтөө л байдаг юм шиг. Тэгэхээр энэ бас нэг хүүтэн тийм хатуу ширүүн өнгөт бог малтай айлхан тэгээд малтай айлхан хээл хайдаг юм болов. Бас нэг тийм ойлголт байд энэ миний хувьд бол. Та миний хамгааж байгаа газар нутгал энэ Баян уулсмын одоо бүхэн бүхний нутгийн одоо 3 багийн нутг хамарч байгаа. Хүүсийн говь, Баян говь, Баян хайрхан багийн 3 багийн нутгийн хамарч байгаа. Миний хариуцга утгын онцлог бол одоо бас бүхэн болон мал бичээд хийх тохиромжтой. Байгалийн урамлал нь одоо нөгөө бүхэн таарсан баглуур бодрогн таан гашин гос ургамал ихтэй говьдоо хужир мараа ихтэй та ийм онцлогтой. Тийм учраас Монгол өхөнгийн нутгийн нутаг бол талбай нь ерөнхийдөө томтой манаах чиг үүсэн гов одоо Монголын 33 говийн нэг учраас талбай сайтай. Тэгээд тэлжи аажгаар малчад одоо зэрэгцэн амьдарч байна. Жилийн дөрөв үйлдэлд Монгол өхөн малтай давхсан бичээрлж байна. Манай байгууллагаас одоо энэ байгалийн зэрлэг амьтны хамгаалах үйлсэд хов нэмэр оруулж одоо булгын ихийг нэлээ хамгаалсан хамгаалж байгаа. Манай Баян уулсанд одоо 4 булгын ихийг хамгаалсан. 2020 онд 2 булг хамгаалсан. 17 онд 1 булгаас энэ жил одоо 2021 онд 1 булгыг хамгаалсан. А энэ булгуудыг хамгаалснаар одоо малчдын бас талархал үүсэж байгаа. Энэ усны гац сайжирч байгаа. Одоо хассан булгуудын доторх одоо урамлын гац мац зарим нь бол маш сайхан болсон. Бүхэнтэй давхцан амьдарч байгаа мал Монгол өхөн хоёр одоо энэ бэлчээр ургамлыг одоо яг адилхан хэрэгжилж гинэ өөр өөр тийм л гол зорилготой байхад бид нар бол одоо цоглуулж дээжийн цааш нь явуулж байгаа. Хассан болгохтан тэр бүхэн мал яа давхсаж бэлчээрлж гинэ ямар ургамлыг голцоод тийм зорилготой л авч байгаа гэж боддог. Бид нар бол дээжийн цоглуулга хийж цааш нь явуулдаг. Бүхэнгийн дараах одоо ард иргэд ойлголт бол одоо бас бүхэн хамгаалахаас өмнөхөө бодвол одоо ойлголт нь шал өөр болсон. А бүхэн хамгаалагч өмнө бол бас энэ хууль бус агны нормыг нурмал нилээ гарч ийсэн. Тэрнээс хойш одоо хууль бус агны норм маш багассан. Бүхэн одоо их өсөж байна. Улсууд бэлчээр их хийж байгаа гэдэг одоо малчид их ярьдаг байсан. Сүүлийн үед бол одоо малчид тэхээ болсон. Ер нь хамгаалснаас хойш бол ерөнхийдөө хандлага бол арай өөр болсон. Малчдын дунд нилээд мэдээд сорчлага хийдэг болсон. Хийж болсон. Одоо тэгээд бүхэнг бол одоо сүүлийн жилүүд бол нөгөө бүхэн чи хайчих гэж болсод асуудаг болсон. 2017 оны Америк хорогдлын улмаас улсууд бүхэн ч одоо хайчих уу одоо үзэгдэх байлаа мэл гэж тэгж яадаг басан. 22 жил болсоо бүхэн молоо өсчихэд холбогдуулаад ер нь л одоо бүхэн бэлчээ талгаж ийн гэдэг байсан. Одоо ерөөсөө тийм ерхэ ярихаа байсан. А тэгээ миний хувьд бол одоо бас нэг бүхэн хамгаалж байгаа гэж хэд улсууд бас арай өөр хандлагатай. Чиний нэг хариулдаг амт чи тэнд явж гин энд явж гин одоо их толгоон тацөөрсөн байна. Бүр үзэгдэх байлаа гэж одоо ингэж яадаг басан. Тэгэхээр бүхэнд хамтлах бол одоо манай энд бол маш өөр болсон төрүүчийн тэр хамгаалагчаас өгнөөснэс. Байгаль хамгаалагч гэдэг нь одоо яг зөвхөн миний хувьд бол ингээд малаа малаа давхар байгаль хамгаалагч хийвч яг хувьд улсууд бол энэ бол өргөнөх ач холбогдол гэж байлын болсод бас ойлгохдаг л байна та. Гэхдээ байгаль хамгаална гэдэг чинь бас их тийм амар ажил биш тийм бид нар чи хүнд үзүүр нөхцөлд явж гин өвлийн хүйтэнд юм зоны халуунд явна. Тарисгийн судалгаа хийгээ явна. Тэгээ хяналт шалгалтаа хийн. Тэгээд хууль бусаг нь одоо гарч ийн үрчлийг хааж явдаг. Эко клубын хөөхтэй яг одоо ингээд нөгөө зэрлэг амьтдын өдр одоо Монгол өхөнгө өдр, ивсний өдр энэ өдөр тэмдэглэлт өдрүүд болно. Тэгээд сургуулийн одоо хөөхтэд одоо хамтран ажиллаж одоо Монгол өхөн одоо зэрлэг амьтны судлах байгаль хамгаа талаар одоо мэдээлэл шингэл хамтар ажиллаж байна. А мал болохын зэрэгцээр одоо би бас байгаль орчны хамгаалалт үүсэт
сэтгэж ажиллаж байгаа бас миний нэг бахархал байдаг. Одоо үр хүүхэд ач зээ нартай мал мал ухаан байгаль дэлхийг хамгаалах хог айдлыг одоо байгаль дэлхийд хаяхгүй байх тийм уламжлалтаар хүүхдүүдэд сургам хүмүүжүүлж байгаа. Сурын үйл дээр бол одоо нэлийн олон төрлийн хийж байгаа. Тухайлах юм бол одоо хамгийн ихэнд нь бугуйл хийж байна. Хазаар нөхч өдр дааруулга ташуур тэгэл одоо хазаарыг бол одоо хэд хэд янзар хийж байна. Одоо ингээд шүлжмдэр хийж байна. Зүгээр ингинер хийж байна. Эдлгээний хувьд бол сурын эдл бол тэгээд одоо эдлж байгаа хүнээс шалтгаална шүү дээ. За байгаль хамгаална гэдэг бол ганцхан одоо байгаль хамгаалах чинь үүрэг биш. А бүх иргэн бүрийн үүрэг. Иргэн бүр байгаль орчныг өөрөө хамгаалаад байх юм бол ирээдүйд хойш үедээ үр хүүхдээ унган байгалаар яаж үлдээх вэ? Зэрлэг амтаа яаж хөвөх вэ? Дахиад дараачийн үед ихт одоо энэ бүхэн гэдэг амтан одоо ийм амтан байснуу гэдээ устдаад өгсөн бол улсууд асууж штэ. Тэр хүүхдүүд нь одоо бидний хүүхдүүд бүр багчвал ингээд одоо манаа бүхэн хамгаалж ирсэн юм. Тэгэхэд одоо бүхэн гэж ийм амтан байсан юм уу? Манаа өвөөч гэх юм одоо тэр чи одоо энэ унган байгалаан одоо энэ зэрлэг амтаа хойш үедээ үлдээх зорилготой одоо бас бүх улсууд байгальтай хамтран ажиллах хэрэгтэй. Түүнээс ганцхан байгаль хамгаалагч энэ том объектыг одоо тойроод хамгаалаад байгаа гэж аахгүй. Тэр улсууд гэхдээ яг хоо манай энэ мачтын санд бол бас ер нь бас бүхэн талдаа бол бас нэлээд өндөр одоо чиний хариуцаа хүн чинь тэнд явдаа явж инж гэдэг. Тэр бол бас тэр бас нэг хамгаалах зорилго л доо.